Улс орныхоо төлөө ертөнцийн эзнээс гуйсан. Мөнхийн эзэн минь, газар нутагтаа та талтаа сайхан хандаж байсан. Яхвын үр садын ирээдүйг та сэргээн босгож өгдөг байсан. Ард түмнийхээ үлдэж хийсэн гэмийг та өршөөн уучилдаг байсан. Хийсэн бүх гэмийг нь та үгүйсгэн цуцалдаг байсан. Уур хилэнгээ биднээс та татаж авдаг байсан. Халуун гал мэт дүрэлзсэн уур хилэнгээ та зогсоодог байсан. Аврал болсон ертөнцийн эзэн минь, дахин биднийгээ та сэргээн босгооч. Эгдүүцэл зэвүүцлээ харуулахаа болиоч. Ийнхүү та үүрд бидэндээ уурласаар л байх уу? Ийнхүү та үеийн үед хилэнсээр л байх уу? Ард түмнээ та өөрийнхөө хүчээр баяр хөөртэй болгохын тулд дахин сэргээж өгөхгүй гэж юу? Мөнхийн эзэн минь, хувиршгүй үнэнч хайраа бидэнд та харуулаач. Авралаа бидэнд ирүүлээч. Мөнхийн эзэн ертөнцийн эзнийхээ юу хэлэхийг нь би сонсомоор байна. Учир нь тэр ард түмэндээ өөрийнхөө хүмүүст амар тайвны тухай үгийг хэлэх болно. Тэр хүмүүс нь харин тэнэг мунхаг үйлийг дахин бүү хийх. Өөрөөс нь нэмэн хүндэлж явдаг хүмүүст өгөх. Тэр аврал нь тун ойрхон бий. Ийнхүү бидний амьдарч буй газар нутаг дээр түүний яруу алдар бат орших болно. Хувиршгүй үнэнч хайраас тань болоод хүн төрөлхтөн үнэнийг танин мэднэ. Хүний гэмийг цагаатгаж өгөхөд нь амар тайван хүрэлцэн ирнэ. Хүн төрөлхтөн үнэнийг дээдлэхэд нь ертөнцийн эзэн тэднийг цагаатгаж өгнө. Тийм ээ, мөнхийн эзэн бидэнд сайн сайхныг өгөхөд газар нутаг маань хүртэл үр өгөөжтэй болно. Мөнхийн эзний явсан газарт шударга ёс ноёрхдог. Түүний өмнө шударга ёс явж, явах замыг нь засч өгдөг. Ертөнцийн эзнээс тусламж гуйсан. Мөнхийн эзэн минь, чих тавин сонсооч, хариугаа өгөөч та. Учир нь гэвэл би чинь доройтож туйлдаад байна. Амь насыг минь та авран хамгаалж өгөөч. Учир нь гэвэл би таныхаа заасан замаар гажихгүй явдаг шүү дээ. Хамаг итгэл найдвараа танд зориулсан үнэнч зарц намайгаа та авран хамгаалаач. Учир нь гэвэл та миний өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзэн мөн шүү дээ. Бүхнийг захирагч их эзэн минь, энэрэл хайраа та надад харуулаач. Учир нь гэвэл өдөржин би таныхаа зүг хандан тусламж эрсээр л байна. Бүхнийг захирагч их эзэн минь, үнэнч зарцдаа та баяр жаргал өгөөч. Учир нь гэвэл бүхнийг захирагч их эзэн минь, сэтгэл зүрхээ тандаа би өргөн барьж байна. Бүхнийг захирагч их эзэн минь, та энэрэнгүй нинжин бөгөөд өршөөнгүй сэтгэлтэй билээ. Тусламж эрсэн бүхэнд та хувиршгүй үнэнч хайраа өгөөмөр ихээр илэрхийлэн харуулдаг билээ. Мөнхийн эзэн минь, хандаж хэлэх үгийг минь чих тавин сонсооч. Зовлонд унсан хүний гуйх дууг анхаараач. Бэрхшээл зовлон тулгархад таныгаа л би дууддаг. Учир нь гэвэл та л надад хариу өгдөг шүү дээ. Бүхнийг захирагч их эзэн минь, бурхан шүтээнүүдийн дотроос алийг нь ч тантай адилтхан зүйрлэх аргагүй. Таны хийж бүтээснийг хэн ч бүтээж чадахгүй. Бүхнийг захирагч их эзэн минь, бүтээсэн бүх үндэстнүүд тань өөрийн тань өмнө ирээд өвдөх сөгдөх болно. Тийм ээ, бүхнийг захирагч их эзэн минь, таны нэрийг тэд магтан хүндлэх болно. Учир нь та бол агуу хүчирхэг агаад асар гайхамшигтай үйлсийг бүтээгч нь мөн булай. Та бол цорын ганцаараа ертөнцийн эзэн булай. Мөнхийн эзэн минь, өөрийнхөө замыг та надад зааж өгөөч. Тийхүү би үнэнийг танд баримтлан явна. Нэрийг тань сонсонгуутаа эмээн хүндэлж байх хоёргүй үнэнч сэтгэлийг наддаа та өгөөч. Бүхнийг захирагч их эзэн ертөнцийн эзэн минь, чин сэтгэлийн угаас тандаа би талархаж байна. Таныхаа нэрийг үеийн үед магтана. Учир нь гэвэл надад харуулсан хувиршгүй үнэнч хайр тань агуу их билээ. Намайг та үхлийн гүн булшнаас авран чөлөөлсөн шүү дээ. Ертөнцийн эзэн минь, ихэмсэг дээрэнгүй этгээдүүд өөдөөс минь эсэргүүцэн бослоо. Яахаас ч буцахгүй бүлэг хүмүүс амь биеийг минь хөнөөхөөр улайран зүтгэж байна. Тэд бол таны оршин буйг үл тооцдог хүмүүс юм. Гэвч бүхнийг захирагч их эзэн минь, та бол өршөөнгүй уучламтгай, өрөвдөнгүй нинжин сэтгэлтэй ертөнцийн эзэн мөн шүү дээ. Та уурлахаа урьтал болгодоггүй, хувиршгүй үнэнч хайраа найдвартай үнэнч чанараа өгөөмөр ихээр харуулдаг ертөнцийн эзэн шүү дээ. Өөрийн минь зүг хараад өрөвдөж үзээч намайгаа үнэнч зарц наддаа хүч чадал сэлбээч. Өөрийн тань үнэнч зарц агсан бүсгүйн хүүг та авран хамгаалаач. Мөнхийн эзэн минь, нааштай сайхан хандаж буйгаа надад та батлан харуулаач. Тэгвэл үзэн ядагсад маань үүнийг тань хараад ичид зовох болно. Учир нь гэвэл мөнхийн эзэн та л надад туслан та л намайг тайвшруулан тайтгаруулж байдаг билээ..